Тэгээ дараагийн багшны явж байгаад гинхэж хаа олсон. Монголын үндэсний хуулийн за үндэсний хуулийн үлгийн шилдэг үгийн эрхийн тухай хуулийг жин за эхний 16 онд за дараагийн нийгмийн албан ёсны хуулийн нийгмийн албан ёсны хуулийг бийлүүлсэн. За дараагийн хөдөлмөрийн тухай хуулийн хэмжээний 45% тэнцэх торгуулийг үлсэн нариулах бол одоогоор 12 болон 45 зүйлтэй байгаа. За хойд энэ дээр үйлчлүүлэлтийн юм ямар хүн байх юм бэ? Тэгвэл энэ бүхний зүйлдер бол энэ үйлчлүүлэлтийн одоо үгийн стандартын талаар үзэгдсэн. Ийм бүгд бидний нэг амуудын тухай үйл дээр бол энэ гурван бүлэг маань ажиллаж байгаа чамаа шиг юм үйлдэл. За дараа нэгтгэж орсон англи ноён амрагт бол бас хэрэгжижсэн. За энэ төсөл. За эхний хангах орон тооны бус за хоёр тухайн бодлоо ямар асуудлууд шиг за энэ одоо биелэл болсон тохиолдолд манай одоо дүү маань бол одоо засгийн газар дээр нэг агрохийн асуудлыг өргөн барьж санал зүйл байгуулагдсан. За мөн одоо сая энэ хөгжлийн бишрэлтийн хүүхдийн эртвийн илрүүлэлт оролцоо гэсэн энэ сургалтыг зохион байгуулж байна. За Солонгосын хөгжлийн бишрэлтийн иргэдийн хөгжлийн хүрээлэнтэй бол хамтраад за энэ Монгол улсад одоо үйлчлэгээ үзүүлж байгаа хөгжлийн бишрэлтэрэгт анх шатны одоо тусламж үйлчлэгээ үзүүлж байгаа сургуулийн нийгмийн ажилтан, за багангийн багш, за цэцэрлэгийн одоо багш, за мөн одоо бакароны өрхийн эмчнэр төлөв зориулсан энэ сургуулийг зохион байгуулж байна. За нийт 21 аймаг 9 дүрэгт бол нэг өдрийн энэ сургуулийг зохион байгуулнаа. За энэ сургуулийн гол ачаал бүтэл нь бол энэ хөгжлийн бишрэлтэд хүүхдийг эрт үед нь хэрхэн одоо сэргээнцэх вэ? Эрт үед нь хэрхэн илрүүлэх вэ? За энэ арга гаргачлыг бол одоо танин мэдэх олон улсын төвшөнд одоо мөн одоо Монгол улсын төвшөнд энэ хөгжлийн бишрэлтийн үеийн илрүүлэлт маань ямар байна? Яаж илрүүлэх вэ гэдэг талаар хэл арга гаргачлыг бол одоо энэ анх шатны одоо мэрэгчлэлтэн халуун шалтгаанууд бол өгөх ийм одоо үндсэн зорилготой. Тэгээд танай Баянгол аймагт бол одоо үндсэн 10 дахь аймагтаа бол энэ сургалтад зохион байгуулж байна. За өнөөдөр Баянгол аймагт хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн эрт үеийн илрүүлгийн талаар бас сургалт семинар болж байна. Тэгээд энэ бол одоо хүүхдийг одоо эрт үед нь илрүүлэх юм бол хайрцангуй бас эмчлэн эрүүлжүүлэх тал нь бол хурдан байдаг. Тэгээд тэр агуулгаар нь бол ер нь голчлон эрт үеийн илрүүлгийн асуудлыг бас сумдуйн одоо нийгэм ажилтангууд эмч нар, сургуулийн багийн багш нар, цэцэрлэгийн багш нарыг хамруулсан юм чухал сургалт болж байна. А тэгээ ер нь бол одоо хүүхдийн одоо хөгжлийн бэрхшээлийг бас илрүүлэх тал дээр бол манай багш нар бас анхан шатных нь арга хэмжээг одоо тодорхойлж бас эмч нарт уламжилж а тэгээд одоо энэ өнөөдрийн сургалтанд сууснаар бас дараагийн шатны байгууллагад яаж уламжилж хандах вэ гэдэг энэ чиглэлээр бол сургалц хэм байгуулагдаж байна.